Saturday Night with Хүслэн шоуг үзэж байгаа. Үнэхээр Овжоогт маань 2001 оны кино 40 гараад эхэлчихэнгүүт чинь тэр тоглосон киноныхаа юг харахаараа хөөрхөн хөөрхөн хөөхөд байж дээ гэж бодогдож байгаа гэнэ. Олон төр тоглож байгаа. Эрэгтэй хүний бөгс мөгс үзнэ үү сарны цас. Бөгс үзнэ гэхээр юу гэсэн үг вэ? Сабилын бөгсөг л харсан, ганц зүргийн бөгсөг л харсан биз? Тэ. Одоо 3 хэл дээ. Овжоо гэхэд 3 гээд. Үгүй Хүслэн минь. Овжин эмээ нар л гэж хэлэхгүй хүн бол 18 дахь хаврын хайр. Үгүй би тэр угаасаа сууц их олон жил болж байгаа. Эхнэр нөхөр юм уу? Олон жил болж байгаа. Яг нэг дарга марга хийхгүй байна. Юу гэж би дарга байх юм. Ойрд харсангүй ямар гоё болчихсон юм бэ. Аа. За баярлалаа. Нэг насны дордолтод орчихгүй л гэж. Одоо олон жил хөтлөгч хийлээ, тэгээд энэ чинь бас театрын уран бүтээлчд харахад цаанаа өөр юм байхгүй юу. Ер нь хэр жоохон шоуддаг тул. Шоудах одоо нас өнгөрсөн байна. Яг одоо. Я чи яг театрын тайзан дээр явж гинэ гэж бодоод. Очоод үзсэн дээр. Чи одоо надтай надаас олон дүү би дөнгөж 17-той юм чи юу. 18 дахь хаврын хайр жүжиг одоо хүүхдүүддээ зориулаад дахиад тоглогдох гэж байгаа. Тэгээд нөгөө хэн блээ хуухай хүүр одоо тийм нэг нэвтрүүлэгт мó талаагаас туултайгаа оролцож байсан гэх. Тэгээд ярих нь Одоо би ингэж яриад тахсан юм. Гэнэт нэг. За тэгэл гэсэн цаашаа үргэлжлэх гэж. Би чинь яг тэр үзэгчтэй өөрийнхөө үзэж байгаа үзэгчтэйгээ л ингээл хамтдаа л бид чинь дээшээ явна штэ. Энэ эд чи одоо ургаж яваа цэцэг нар штэ. Тэгээд энэ доороос ургаж байгаа цэцэг нар. За баярлалаа. TV Series Saturday Night with Хүслэн шоу.